юм аа энэ төр хорооныхоо бүрэлдэхүүн өнтрийг ямар хүмүүсээр болох вэ хэд байх вэ гэдэг сайн бодолцох хэрэгтэй. Энд чи өөрөө бас нэг тийм бие даас нэг жим болоо явчихаа болохоор хариуцлагатай байх хэрэгтэй. Асуудалгаар төр хороо байгуулад байдгүй л дээ. Зөвхөн хуулан дээр бол халдчихгүй байдлын дэд хороо шир нэгний үл энэ хоёр дэд хороноос бусдаа ийм төр хороонд орж байгаа хүмүүсийн тоо бол тухайн байнгын хорооныхоо гишүүдийн 21-ээс сэтрэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ төр хороонд бол дээд тал нь 10 хүн л орох хэрэгтэй. Тэгэхдээ энэ байнгын хорооны хүмүүс орох хэрэгтэй. Хуулиараа. Харьяалагдах байнгын хорооныхоо. Харьяалагдах байнгын хорооныхоо. Харьяалагдах байнгын хорооныхоо. Их хурлын гишүүний халдшгүй байдлын болон ёс зүйн дээд хороноос бусад дээд хороолтын бүрэлдэхүүн зөвхөн харьяалах байнгын хорооны гишүүд орно. Бүрэлдэхүүний доон. А энэ дээд хороо ярьж байна. Тэгэхээр энэ тоогоор санасаа анзаарах хэрэгтэй. За бид нар бас одоо мэднэ олон удаа хөрөл сонгогдсон гишүүд төр хороо яаж байгуулагдж ийсе, ямар үр дүнтэй тарж ийсе, ажлын хэсгүүд яах гэж байгуулагдж ийсе, ямар үр дүнтэй болж ийсе, энэ хооронд зөндөө юм үзлээ. Үр дүн гараасаа гэж бодож байна. Би зарчмын хувьд ийм төр хороог бол дэмжиж байна. Энэ дижитал ертөнцийн дижитал технологи бол өөрөө энэ технологи нь өөрөө технологи ашиглаж хэрэгжилж байгаа байдал нь өөрөө бүхэл бүтэн одоо эдийн засгийн салбар шиг болцсон улс орны орохгүй холдохгүй сүлбэлтгүй юмгүй болцсон ийм салбар учраас үнэхээр одоо чухал. А энэ дээр бол зөвхөн төр засаг юм хийгээ зөвхөн одоо их хурлаас шийдвэр гаргаад зөвхөн хідэн гишүүд төр хороо байгуулж ингээд яваад энэ асуудал бүтэхгүй. За засгийн газрын хэмжээнд ч гэсэн энэ асуудлаар эхэлсэн ажлын одоо үндэсний хороо хөлөө байгуулагчаад бодлогын зөвлөгж байгуулагдаа замдан шитэр сайд ахлаад явж байгаа. Эднэртээ тэр юмнуудаа одоо төр хороо хэрэг байгуулагдвал өнөөдрийн нөхцөл байдал ямар байгаа юм бэ гэдэг их сайн мэдэж аваад дутуу хөтөө болохгүй байгаа юмнууд дээр нь тус нэмэр өгөх огт ороогүй байгаа зүйлүүд бол тэрийг шинээр оруулж бодлогын тусгуулах ийм зүйлүүдэд хийгээсэй гэж бодож байна. Ийм төр хороо байнгын хороод бол санал дүгнэлтүүд гаргадаг улсын хурлаар хилцүүлээд шийдвэр гаргаулаад өөрөө татан буугдаг. Тэгэхээр энэ бол нэг удаа гин тодорхой асуудлыг шийддэг төр хороо учраас эндээ маш их анхааралтай орсон хүмүүс бол их хүчин сармалт гаргаж мэрэгчлийн үүднээс асуудлыг шийдэх үүднээс хандасаа гэж ингэж бодож байна. За энэ дээр хоёр зүйлийг би анхаарасаа гэж бодож байна. Одоо судалж санал боловсруулах төр хороо шүү дээ. Тэгэхээр нэгдүгээрт энэ кибер аюулгүй байдлын асуудлаар бол энэ дээр заавал ярих хэрэгтэй. Нэгэнт бид нар энэ цахим технологиг ашиглаад төрийн ажлыг сайжруулъя гэж байгаа бол тэр төрийн ажил зүү явах, сайн явах энэ юмний одоо нэг хамгийн том чухал хэсэг нь ерөөсөө энэ бүхлүүтэн тогтолцоо нь өөрөө аюулгүй байдаг гаднаас ирсэн аюулыг илрүүлж чаддаг, эсрэг довтлогоо хийж чаддаг ийм нөхцөл байдлуудыг бүрдүүлэх талаар санал боловсруулах хэрэгтэй гэж үуч. Энэ бол заавал нэг асуудал байх хэрэгтэй. Сошиал сүлжээний асуудлыг бас энэ дээр давхар авч үзэж ярих хэрэгтэй. Энэ бол зүгээр хувийн хүмүүсийн төрөөс хамааралгүй явдаг үйл явц гэж ерөөсөө ойлгож болохгүй. Энэ сүлжээ сошиал сүлжээнүүдийн суурийг тавьсан одоо санаачлагч нар, эхлүүлэгч, хөгжүүлэгч, хөрөнгө оруулагч нар нь хүртэл одоо энэнийхээ байдалд эргээд санаа зовж явж байгаа юм. Дэлхийд даяараа байж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдвэрлэж яах вэ? Цаашдаа бид нэр Монголын Энэ бол гүшүү 1 минут. Монголын төрөн дээр ямар бодлого барих хэрэгтэй юм бэ гэдэг дээр бол бас энэ мэрэгжлийн байгууллагуудаа, мэрэгжлийн хүмүүстээ зөвхөн одоо сошиал сүлжээ мэддэг хүмүүс ч биш. Ерөөсөө нийгэм судлалтдаг хүмүүстээ, боловсролынхантай, тийм ээ, сэтгэл зүй судлалтдаг хүмүүстээ бүгдээрнтэй зөвлөлдөж ярьж байгаа энэ талын энэ хоёр асуудлыг бол заавал тэр санал дүгнэлтэн дотор харуулаасаа гэж ингэж бодож байна. Зарчмын хувьд дэмжиж байна. За тэр тооны хувьд бол эндээсээ хүмүүс дараагийн ярьдаг бол бас бодох ёстой зүйл. Бид нар ингээд нэг хэдэн хүн оруулцдаг явц тунд одоо 30-40 хүн болчвол яг байнгын хорооноос том бүрэлдэхүүнтэй төр хороо байгуулсан. Нэг ийм юм болчвол тэгээд хичнээн олон хүн багт тусмал 40-ийн ажил явдаг юм доо яг үнийг хэлэхэд. Тэгэхээр энэ үнийг бас их сайн бодох хэрэгтэй. Тэгээ эцсийн дүнд нь би түрүүн хэлж ирсэн олон удаа төр хороо олон удаа ажлын хэсэг байгуулагдахыг харж ялаа гэж. За зарим ажлын хэсэг бол зөвхөн одоо